Тод будалт олондоо тийм юм зөгтгүү. Одоо бүдэг будалт арай гоё зөгтөг. Яа, уг нь амьдрал дээр арай хөөрхөн харагдаад байгаа байхгүй юу? Бичлэгэн дээр тийм юм хөөрхөн харагдахгүй. Гэхдээ фильтр тавьсан юм шиг харагдаж байна. Би ийм хөөрхөн sweet pink өнгөөр ер нь бол нүдээ тэмдэж будах дуртай. Би жоохон ханиад төрсөн байна. Voilà. Иймэрхүү будчихлаа. Йоо, энүүгээр нарны цэс түрхээгүй юм шүү дээ. Нэг зүгт юм шиг харагдаж шүү дээ. Ингээд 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 илүү гарсан болохоор хүчэн дээр амар үргэлжлүүлээд түрч тэр хүртэл. За. Болчлоо. Уг нь би арай л хөөрхөн болсон байгаа байхгүй юу? Бас ийм толин дараа амар хөөрхөн харагдаад байгаа. Гэхдээ бичлэгэнд бол тийм юм хөөрхөн харагдахгүй. За, энийг бол ингээ хаячихна ойлгомжтой. Иймэрхүү амар хөөр харагдаад байхгүй юу. За, тэгээ миний юмд бол ийм юм ер нь бол хэрэг боллоо. Ийм юмнууд хэрэг боллоо. Нүурэнд бол. За, тосмос тэгээ бодоо тавина. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая баяртай. Тэгээд надад бол ийм нүрний будалт, тийм pink sweet pink өнгөөр будах бол гоё байлаа бичлэгэн дээр нүрээ юу яаж ахт жоохон будаж байхад бол хөөрхөн харагдчих. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая баяртай. Мартын 8-ны.